Сайн байна уу? Өнөөдөр хүмүүсээр би Duolingo сайтын талаар ярилцах болно. За тэгээд Duolingo сайт руу орцгоё. Duolingo.com. За би бол энэ сайтыг ашиглаад нэлээд удсан. Тийм болохоор яг та бүхэн яг анх сурж эхлэхэд бол яг энэ сонгосон хэлний чинь зөвхөн эхний хичээлэлийг судлах боломжтой. Тэгээд эхний хичээлээ судалснаар дараагийн хоёр хичээл эсвэл дараагийн нэг хичээл нэгтгэж цаашаа явдаг байгаа. За тэгээд ерөнхий интерфейсийн буюу харагдцын тайлбарлах юм бол за энэ лого байна. Үүний дараа хоом гэсэн тооч байгаа. За энэ хоом дээр бол хэл сурах үндсэн хэсэг нь гарч ирж байгаа. За дараа нь activity гэдэг байна. За энэ activity лөө орох юм бол яг таны өмнө хийсэн ямар ямар бүлгүүд хийсэн бэ гэсэн бүх дараалт нь байгаа. За миний хувьд бол энэгээр жишээ нь өчигдөр бол би испани хэлний нэг за нэгэн хідэн за хідэн чигтэй хоёр чадварыг эзэмшсэн байна. Өөрөөр хэлбэл нэг sports тэгээд nature буюу байгаль гэсэн хоёр хичээл хийж дуусгасан байна. За 2 хоногийн өмнө өнгөрсөн дөрвөлжлэх fast perfect буюу хичээлийн хин цагийг хийж дуусгасан байна. За тэгээд энэ хажуу талд нь юу байна вэ гэхээр миний найзууд байна. За тэгээд намайг дагж байгаа 8 хүн, миний дагдаг 7 хүн байна. За тэгээд эдгээр хүмүүсийн талаар мэдээлэл тэгээд мөн Facebook-аар нэгж илүү олон найзуудыгаа Duolingo-д урих мөн найзуудтай мэдээлэлгээд өгөхөөр урилга явуулах тэгээд мөн найзуудтаас хайх гэсэн хэсэг байна. За энэ дотор бол discussion буюу Duolingo-гийн тасралтууд дээр хийж явах явцтай. Тэр чинь энэ шинэ хилцүүлэг үүсгэж болно. Эсвэл бас шилдэг сэдвэр өөрөө topic ямар сэдвэр ярих вэ гэдгээ сонгоод хилцүүлэг хийж болно. За Duolingo дээр миний хамгийн их хийдэг хэл бол одоо энд испани хэл байна. За испани хэл рүүгээ орох юм бол менюны хувьд энэ дээр бас нэг меню нэмэгдэнэ. За энэ бол одоо immersion. За бас words гэж байна. Words руу орох юм бол энд яг миний испани хэл дээр сурсан үгнүүд байгаа. Эндээс би өөрөө өөрийнхөө тасгалыг бас хийгээд ажиллаж болно. Энэ юунаас болоод байна гэхээр орос хэл бол Duolingo нэмэгдэхтэй испани хэл бол харьцангуй сүүлд нэмэгдсэн болохоор зарим энэ ч байгаа зарим активитуудууд нь бол нэмэгдээгүй байгаа. За энд бол би яг ямар үгийг хэр их эзэмшсэн гэдгийг бол Duolingo өөрийнхөө алгоритмаар тооцоод гарч ирсэн байгаа. Жишээ нь энэ ч байгаа үгнүүд бол би хамгийн сүүлд үтсэн үгнүүд буюу хамгийн олон давтагдсан үгнүүд байгаа болохоор хэрчлэн яа. Одоо юм өндөр хөвтэй байна. Одоо энд бол хамгийн сүүлд хизээ хэрэгэлсэн бэ гэдэг нь энэ үгнүүд бол бүгд нь би өчтөр давтган дээр энэ сайтн дээр хэрэгэлсэн байна. За энэ дээр бол одоо миний хамгийн бараг 2 жилийн өмнө бичижсэн дүүнээс авч хэрэглээг үгнүүд байна те. Жишээ нь walk, camina гэх мэт үгнүүд байна. За тэгээд эндээс бол би flash card ашиглаад бас тасгалууд хийж болох байгаа. За word хэсэгт бол бүх үгнүүдийн жагсаалт байна. За ийшээ ороод үзвэл чи. За ийшээ орох юм бол жишээ нь lociento. Уучлаарай гэдэг үг мөн үү гэж байна биш ээ. Restaurante. Страунд мөн. За энэ индивидуал гэдэг мөн мөн гэдэг культура, culture. За их мэтлэнгээр өгнүүдэд яваараа ингээд шалгаа санаад flash card ажиллах боломжтой. За орс дээр байхгүй байсан нэг юм нэ чи immersion гэж байна. Immersion юу гэсэн үг вэ гэхээр энд бол өөрөө та документ хийж болно. Тэгээд энд хүмүүсээр орчуулдаг. Мөн та бас бусд хүмүүсийн оруулсан документийг орчуулах боломжтой байгаа. За ийшээ харуул. За энэ бол нэг Википедиагийн артикль багш шиг байна. За энэ дээр дарах юм бол mejor actor, best actor. За ингээд энэ чинь бол хүмүүс бүгд өөртөө одоо хүснээр орчуулга ингээд өгчих боломжтой. Тэгээ дараагийн хүмүүс нь харж байгаа. Өө looks сайн харагдаж байна. Зүг харагдаж байна. Эсвэл засах хэрэгтэй юм байна. Тэ. Эсвэл өөрөө бас энийг шууд өөрчилж болно. Best actor. Би тэгж бодчих. Мехор. Best actor. За тэгэхээр яг submit хийгээд орчихжээ. За тэгэд энэ бол ийм зүйл хийх боломжтой. За дараагийн хэсэг нь энэ чи хилний хэсэг байна. За хилээ таа бол зөөх хилтэй оцоо хил харагдана. За миний хилнүүд би зөв сонирхоод нэмчихсэн байгаа. Хэрэв багтахгүй болох юм чи жижигүүлж аваад харуулж байгаа тэгэхээр доотлолт нь ээд нь юу course буюу шинээр хил сонгох боломжтой. За эндээс та хилээ сонгож болно. За дараагийнх нь энд бол mini for file одоо дасгал хийсэн байдал за settings the keyboard shortcuts гарын орцлтууд тэгээд энэ програмаас гарах гэх мэтчлэн зөөсөд байна. За эндээс хамгийн хэрэг болох нь бол settings байгаа л үг бодож байна.
профайлыг бол хамгийн эхний удаа тохируулаад орхичход болно. За settings руу орох юм бол энд за миний username байна, а баян ба. За тэгээ mail хаяг. За энд бол дараа нь нэлээд их хэрэгтэй тохиргоонууд байгаа. Жишээ нь та дасгал ихтэй микрофон ашиглах уугүй юу гэдэг. Тэ одоо дуудлага танд уншиж өгөх шаардлагатай байдвал ингээ биш. Микрофон буюу та одоо өөрийнхөө дуудлагыг зөвшөөрүүлж үгээ хэлэх шаардлагатай юу? Одоо зөнийг үг гарч ирээд энийг унш, хэрэв зөв унших юм бол оноо авах гэсэн үг, спикер юу бол сонсон. За тэгээд бусд нь бол яг сонсогдох байдалтай холбоотой зүйлүүд байгаа. Энийг бол бас төвчээр сонсож байгаа бүгд ингээ зөвчих хэрэгтэй. За тэгээд ямар нэгэн өөрчлөлт хийснээр дараа бол save changes гэдээ хадгалчихна. За энэ доор бол мэдээж профайлныхаа зургийг солих хэрэгтэй байна. За ингээд энэ дотор бол ийм менюнууд байна. За үүний дараа энд хоёр лого байна. За дасгал хийх болгонд бол энэ улаан lingot гэж нэрлэх одоо энэ оноо цуглуулдаг. Жишээ нь би nature city-г үзээд дуусгах юм бол надад энд хоёр нэмэгддэг. За харин энэ чинь бол day streak руу хэдэн өдөр дасралтгүй хийсэн бэ гэж. За тэгэхээр энэ set account settings дотроос би learning languages гэдэг арга хэмжээг ямар хэл сурж байгаа. За profile руу орох юм бол миний profile байна. Одоо энэ бол хийсэн зүйл юм автомат Facebook дээр шеэрлэгдэн тэгээд notes, notification. За эндээс бол яг өөрөө би өдөрт хэдий хийх вэ гэдэг нь одоо би бол 50 гэж сонгосон. Тэгээд сүүлийн хэдэн өдөр бол нэлээд сайн хийжсэн 100, 200 хийжсэн бол өнөөдөр 50 үргэж чадаагүй байна. За баг өнөөдөр хийж амжаагүй ч магадгүй. За тэгээд Duolingo-гийн үндсэн бүтэц бол юм байна. За ингээд испани хэлээр сонгоод home руугаа ороод тэгээд доош яваад тасгалаа хийж эхлэнэ гэсэн үг. Миний хувьд бол одоо энэ хоёр тасгалыг хийж дуусгаад энэ хоёрыг хийж дууснаа дараа доор байгаа 3-аас итгэвчнэ гэсэн үг. 3-удаа итгэвчнэ. Тэгээд нэг нь сонгож хийгээд тэгээд цаашаа. За миний хувьд Duolingo-гийн испани хэлийг дуусгахад нэлээд төхөө болсон байна. За тэгээд таа ч гэсэн бас Duolingo бол нэгдэд тэгэд хэл сураарай гэж үсэе. За.